Далай цэг mn сайтаас хэрхэн захиалга хийх вэ талаар танилцуулъя. Та захиалга хийхин тулд юун түрүүнд нэвтэрсэн байх шаардлагатай. Ингээд та өөрийн сонирхож буй бараа бүтээгдэхүүнээ хайх гэсэн хэсэгт ороод жишээ нь даашинз гэж бичээд хайх товчийг дарна. Энд таны сонирхож буй даашинзны жагсаалтууд гарч ирнэ. Эндээс та өөрийн худалдан авах гэж буй даашинзаа сонгоод зурган дээрээ дарна. Ингээд та тухайн даашинзаа ямар өнгөтэйг энэ хэсгээс хараад сонгох боломжтой. Тухайн даашинзныхаа размерыг бас мөн размер гэсэн хэсгээс сонгох боломжтой. Жишээ нь S размер. Авах тоо гэсэн хэсгээс та тухайн бараагаа худалдан авах тоогоо зоож өгнө. Ингээд та тухайн барааны баруун хэсэгт байрлах мэдээллээ сонгочоод сагсанд нэмэх гэсэн товчийг дарна. Ингээд хуудасны баруун дээд гуланд байрлах сагс гэсэн хэсэгт дараад таны сонгосон барааны жагсаалт гарч ирнэ. Энд та тухайн барааныхаа өнгө, арзмаарыг дахин баталгаажуулан хараад хуудасны баруун доод буланд байрлах үргэлжлүүлэх гэсэн хэсгийг дарна. Ингээд та шинээр захиалгын дугаар үүсэхгүй гэсэн хэсэгт тухайн хуудасны баруун доод буланд байрлах үргэлжлүүлэх гэсэн товчийг дахин дарж шинэ дугаар үүсгэнэ. Энд гарч ирж буй цонхонд та өөрийн овг нэрээ бичиж оруулж ирж өгнө. Жишээ нь овг дам, нэр, заяа. Өөрийн хаягаа тодорхойлох боломжтой. Улаанбаатар хот, Багануур дүүрэг, 11-р хороололт, 17-гийн 350 тоот. Утасны дугаараа мөн дахин баталгаажуулан харах боломжтой. Ингээд доод хэсэгт байрлах үргэлжлүүлэх гэсэн товчийг дахин дарна. Энд таны худалдан авах гэж буй барааны жагсаалт дахин гарч ирнэ. Энийг та баруун доод буланд байрлах захиалгыг батлах гэсэн товчийг дарж баталгаажуулна. Ингээд энд гарч ирж буй цонхонд та тухайн барааныхаа төлбөрийг дансаар болоод бэлнээр хийх талаарх танилцуулгыг судалж үзээд дахин үргэлжлүүлэх гэсэн товчийг дарна. Ингээд таны миний булан хэсэгт таны захиалгын дугаар үүсгэгдсэн байна. Ийхүү та захиалгын дугаар үүсгэх боломжтой.